За сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлээр квадрат тэгштгэлийн язгуурыг хэрхэн олох талаар үзүүлнэ. За тэгэхээр энд квадрат тэгштгэл юу нхий хэлбэрийг бичвэл ax квадрат дээр нэмэх нь bx нэмэх нь c тэнцүүтэг. За үүнийг бол квадрат тэгштгэлийн ерөнхий хэлбэр гэж нэрлэж байгаа. Энд бол a, b, c коэффициентүүд. Нарын коэффициентүүд бол. За тэгэхээр эндээс квадрат тэгштгэлийг бодно гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр квадрат тэгштгэлийн язгууруудыг олно гэсэн үг. За тэгэхээр энэхүү тэгштгэлийн хоёр талыг нь а тувааж үгэй. За хэрвээ а тувах юм бол энэ x квадрат дээр нэмэх нь b хуваах нь a, x нэмэх нь c хуваах нь a тэнцүү тэг гэсэн хэлбэртэй болно. За энэхүү тэгштгэлийн зүүн талаас нь бүгд зүүн гар талаас нь бүтэн квадрат ялгавал. За бүтэн квадрат ялгахын тулд тэгштгэлийг ийм хэлбэртэйгээр хувиргая. За b хуваах нь 2a-гийн квадрат дээр нэмэх нь c хуваах нь a тэнц тэг. За энд бол энэ хүү тэгштгэл болон энэ хоёр дээр байгаа тэгштгэл хооронд хоёр нь хоорондоо ямар ч ялгаагүй. А ягаад гэхээр энд энэ хоёрын тоог хооронд нь хураахад буцаад b хуваах нь ax гарна. А мөн энэ хоёрыг хооронд нь хураахад хоёулаа байхгүй л зөвхөн a-ны c үлдэж байгаа. За эндээс тэгштгэлийг мөн зөвхөн үйлдэл гэж хувирах юм бол за энэ хоёрыг тэнцүүгийн нөгөөтөлд оруулъя. Өөрөөр хэлбэл тэгштгэлийн хоёр талаас энийг хасч өгье. За тэгвэл b хуваах нь 2a-гийн квадрат хасах нь ааны цэвэлж. За, тэгштгэлийн зүүн гар талыг харах юм бол энэ нь бүтэн квадратын томьёо болсон байна. За, а. За, ямар томьёо болсон байна гэхээр а дээр нэмэх нь b-гийн квадрат. За, энэ томьёоны задарга нь a квадрат дээр нэмэх нь 2ab дээр нэмэх нь b квадрат. За, энэ тохиолдолд бол x нь a, а харин b хуваах нь 2a-гийн b гэж үзэх юм бол энд 2a гүрчгэн b буюу 2x-ийг гүрчгэн b хуваах нь 2a байна. За тэгэхээр энийг одоо бүтэн квадрат хэлбэрээр бичих юм бол x дээр нэмэх нь b хуваах нь 2a-гийн квадрат нь за энийг задлаад бичвэл b квадратаг квадратыг хуваах нь 4a квадратаас хасах нь c хуваах нь a болж байна. За энийг хувиргаж янзлах юм бол за энийг нэг хуваарьт оруулъя. За тэгвэл энэ дээр 4a гэдэг хуваарь өгч байна. За тэгвэл эндээс энэ хүү тэгштгэл нь за энийг тоочлуулъя чи. За тэгвэл x дээр нэмэх нь b хуваах нь 2a-гийн квадрат тэнцүү b квадратаас хасах нь 4ac-ыг хуваах нь 4a квадрат болж байна. За эндээс одоо энэ хэсгийг нь бол дискриминант гэж нэрлэнэ. Үүнийг дискриминант буюу d үсгээр тэмдэглэн. Тэгвэл энд d тэнцүү b квадратаас хасах нь 4ac гэсэн үг болж байна.
Яа ч. Миний утсан дээр сонсч үзсэн юм. Миний утсан дээр шүү дээ. За тэгвэл өнийг цаашаад D үсгээр тэмдэглээд бодлого цааш нь үргэлжлүүлээд илэрхийлэлээ хувирах юм бол за D-гээр оронзаад бичээ. B хуваах нь 2A-гийн квадрат тэнцүү D хуваах нь 4A-гийн квадрат болж байна. За эндээс энэ x дээр нэмэх нь b хуваах нь 2a нь юутай тэнцүү вэ гэхээр x дээр нэмэх нь b хуваах нь 2a тэнцүү нэмэх хасах хязгаардоор дискриминантыг хуваах нь 4a квадратаас нь. За эндээс x-ийг олвол x тэнцүү за нэмэх хасах хязгаардоор за язгуура зөвхөн дээдлэлд нь бичээ. Язгуурдоор d хуваах нь за хуваар нь бол язгуураас гараад 2a болно. Эндээс хасах нь b хуваах нь 2a болж байна. За энийг нэг хуваарт оруулаад ялгаж бичээ. За жоохон доошлуулад. За тэгвэл x тэнцүү. За хасах b дээр нэмэх хасах язгуурдоор дискриминант хуваах нь 2a болж байна. За энэ бол x-ийг олох ерөнхий том явж байгаа. За одоо энийг илүү дэлгэрэнгүй болгохын тулд за дискриминантын орон дээр дискриминантыг товчилсон илэрхийлэлээ буцаага тавьбал хасах b дээр нэмэх хасах язгуурдоор b квадратаас хасах нь 4ac-ыг хуваах нь 2a гэсэн том юм. X нэг 2-г олох том юм болж байна.